Сайн мэцхан өрхөн үзэгчдээ та бүхэндээ ярилцах цаг нэвтрүүлэг хүрэхэд бэлэн болж байна. За бид өнөөдөр студидээ хүндтэй зочдыг ураад байна. За миний зүүн гарталд Баянгор аймгийн Улаанбаатар хотынхаа нутгийн зөвлөлийн гишүүн төрийн сонирхолт түүхийн ухааны доктор Бацаахан зочин байна. Өгцөн байна. За Баянгор аймгийн Жаргалан цумын засаг дарга Мөнх Жаргал, за Баянгор аймгийн Жаргалан цумын ерөнхий боловсролын сургуулийн захирал Саран Цэцэг нарыг бид студидээ хүндэтгэл хүрсэн юм аа. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өдрийн мэндийг. За тэгэхээр одоо өнөөдөр бид зочдтойгоо ярилцах одоо сэдв бол Баянгор аймаг буюу одоо энэ сайхан Хангай нуурын одоо Хангай нутгийн төв хэсэг болсон Баянгор аймгийн одоо байдрын сангийн аж ахуй дээр төшөглөн анх үүсгэн байгуулагдж байсан Жаргалан цумын тухай ерөөхдөө өгүүлэх юм аа. Тэгээ 1942 онд бол уг сум нь бол байгуулагдсан байдаг. За түүхэндээ бол одоо ямар түүхийн бүтэцтэй газар нутаг вэ? За манай Баянгор аймгийн Жаргалан цум. За хуучнаар Сайн Яхан аймгийн Эрдэнэ вангийн хөх шүү. Тийм. За энэ бол одоо Эзэн Чингисийн Алтан үргийн уламжлал такс өг тийм. Үсн ийм хөшөө юм. Тийм. Тэгээд энэ хөшөөнаас одоо үсэж одоо богтаанд Монгол улс үед бол Эрдэнэ жамин дэрж гэж манай нутгийн ноён, засаг ноён Монгол улсын бүгд ерөнхийлэн захирах яамны орлогт сайд, цэргийн яамны тэргүүн сайдын алба хасж байсан. За ингээд одоо 20-р оны үед бол Өвөр Хангай, Ар Хангай аймагуудын одоо 13 аймагтай болоход Заг гол сум гэж байла. Тэгээд Заг гол сумаас 1942 оны 3 сарын 17-нд бүгд найрамд Монгол улсын ард их хурлын тэргүүлэгчийн зарилгаар Заг гол сумыг хоёр хувааж, за одоогийн Эгийн даваанаас одоо Ангаан нуруунаас их хаваад Эгийн даваа за тэр доошо одоо урсдаг их оронч хоол гэж байгаа манай байдрыг Эжийн мөрөн байдрыг гол ийм одоо ар хөвөн дээр Хүндлэн бүлэг гэдэг газар бол анхаатаас шав юу аа шаван тавьж сууж тавигдсан манай Жаргалан сум бол энэ үссэн төвхтэй юм. За ер нь бол байгалийн тогтцоор ингээ харах юм бол Хангай сум тий за Эгийн гол одоо нэлен дээр байсан өртөө гэж одоо мэдэндэ баруун тийшээ одоо бүр ховдын хязгаар хүрдэг юм хүрээнээс явдаг юм том өртөөний зам байна. Одоо өртөөний нэг зам бол одоо энэ Заг. За манай дээр улаан чулууд за Эгийн даваа давдаг Арангаруу давдаг одоо энэ зам бол одоо яг өртөөний гол зам. За энэ өртөөний зам дээр одоо тэр Хүндлэн болог байдрын голын хойдлын хөвөн дээр одоо манай сумын суурь тавигдсан үүссэн байна. Тийм тэгээд одоо 1962 оноос байдрын санг аж ахуй гэж байгуулагдаж за тэгээд байдрын санг аж ахуй маань явсаар байгаа сүүлд нь одоо нөгөө 80-аад оны сүүл 90-аад оноос бол Жаргалан сум маань эргэж нэрээ аваад тэгээд өнөөдөр бол байдрын голынхон нэлээд юунд имэйл толгоон үр дээр байдрын голынхон уучнаар жоох арай урдалд тэр 60-аад онд нүүсээ 60-аад онд нүүсээ тэр Хүндлэн булгаас сумын төв байна. Тэгээд нүгэд байдрын голынхон урд талдаа за загийн сумаас бол 25 км наталдаа имэйл толгоон үр дээр за тэнд одоо могон хөндө тэр одоо нэлээд омхтой тийм газрын юун дээр одоо байдрын гол маань байдрын анги аж ахуй Жаргалан сумын төв байна. Одоо энэ Баянгорын баг хойд хэдэн сумын төв баг тийм ээ. Тэнд төв одоо энэ чинь дээр бид чинь одоо захилгаантай одоо цум дундын эмнэлэгтэй цум дундын сургуультай нэлээд том төв соёлын төв боловсролын төв болж байгуулагдсан төвхтэй да. За тэгэхээр Баянгор аймгийн Жаргалан сумын засаг дарга бас асууя гэж бодчихын. А за танаа нутагт эмчлэх үед өвлжөө сайхан уу? За яг өнөөдрийн байдлаар бас хэдэн хүн амтай хэдэн толгой малтай өвлжж байгаа вэ? За Баянгор аймгийн Жаргалан сумын Баянгор аймгийн хойд одоо зүгт ерөнхийд нь нөгөө Баянгор аймгийн Жаргалан сум гэдэг нь бол Жаргалтай дэлгэрэн Жаргалан цумаа гэж ингэж нутгийнхан маань бас нэршил ярддаг. Энэ бол одоогийн байдлаар бол өвлжлтийн байдал их сайхан хөнтэй үйл болж өндөрлөө. Өндөрлж байна. Одоо тэгээ аврын өвлжл маань төлөөд хилчсэн. Нэг 2950 хүн амтай. За 137,000 малтай. Засаг захааны 4 багтай. За тэгээд одоо үйл ажиллагаа явуулж байна да. Ер нь бол энэ жилийн хувьд бол мал сүрэг тарган тавтай өнтөө сайхан өвлжиж одоо сайхан хаврцж байна.
Баянгор аймгийн Жаргалан сумын сургууль, ерөнхий боловсролын сургууль бол ерөнхийдөө бол Баянгор аймагт. За тэр дундаа одоо хойд сумдуудтаа ерөнхийдөө бол нэгэн одоо чадварлаг сурагчдыг бэлтгэн гаргадаг 12 жилийн сургалттай байгаа. Тэгээд ерөнхийдөө бас сургуулийн хувь сургалтын чанартаа ерөнхийдөө хэрхэн яаж анхаарч байна? За ялангуяа ойрын үед бол сургуульд ямар хөрөнгө оруулалтууд хийхээр төлөвлөгдөж байна? За энэ юм нь их орныхоо үзэг болонд амьдран суугаа. За мөн эхлэлхийдээ одоо таран сорьсон нутгийнхаа зон олон та бүхэнд одоо энэ өдрийн амгланг айлтгая. За Монгол Улсын Төрийн Соёлын Хурлын соёлын аяцлалтан Цэндийн намсраа хэмээхийн эрхэм хүндтэй хүний одоо нэрэмжит сургууль байгаа манай сургууль. За 1946 онд байгуулагдаж байсан. За энэ хичээлийн жилийн үед манай сургууль нэг 62 багш ажилтнтай 532 сурагчтай. За сургуулийн дотоор байранда нэг 65 сурагчтайгаар сургалт хүмүүжлэг үйл ажиллагаа явуулж байна. За тэгээд Ялтчгүй одоо манай сумын хувьд бол хангайн 7 сумыг харьяалсан. Буцгаанаас наашлаад ингээд буцгаан хүрээ марл баямлаг гурван болог цаг жаргалант гэсэн энэ сумдуудыг харьяалсан юм. Бүсийн төв сургуулийн статустаар ингээд олон жилийн үйл ажиллагаа явуулж эхэлсэн л тийм. Яг одоо зах зээлийн үед зах зээлийн одоо тэр нийгмийн үед л бол одоо энэ нөгөө тойргийн сумдууд чинь ерөнхий боловсролын сургууль цөөхөн байлаа. За энэ үед бол манай сургуульд одоо тухайн сумгийн хүүхдүүд ирж суралцдаг одоо бас нилээд өргөн одоо оргил үедээ манай сургуульч одоо 1200 суралцагч 200 гаруй суралцагчтай. За тэг хичээлийн одоо хичээлийн болон дотор 5 байранд үйл ажиллагаа явуулдаг юм том сургууль байсан. За өнөө ч гэсэн одоо яг нөгөө ер нь нийгмийн хөгжлийг дагаад одоо сум болгон байна. Ерөнхий боловсролын сургуультай болж байна л тоо. За тэгээд одоо үүнтэй холбоотой бол бас нөгөө тойрын сумдаас ирж суралцах нь бол бас цөөн болсон. За ахлахынд бас мэрсэр хүмүүсд бол ирж байгаа ирж байгаа. За тэгээд одоо дийлэнхтэй одоо энэ сурч байгаа хүмүүс мань ерөөсөө л одоо нутгийн мань энэ уугуул энэ хүмүүс сурж байгаа. За манай сургуулийн хувьд бол ерөөсөө хүний хөгжил тэр дундаа одоо багшийн хөгжил, за сурагчийн хүмүнжил, за тэгээ мэдээж одоо тэр нөх хүнээ хөгжүүлэх, одоо сурагчаа хөгжүүлэх орчин нөхцөлийг нь бүрдүүлэх энэ үйл ажиллагаанд одоо гол анхаарал хандуулж ингэж ажиллаж байгаа. За түүхт 80 жилийнхээ оюун хүрээнд одоо манас юм одоо 80 одоо бүтээн байгуулалтын ажил хийнэ гэж ингэжлүүлсэн байгаа. За энэ ажлын хүрээнд болохоор нөх төсвийн байгууллагууд маань бас тодорхой хэмжээний одоо үйл ажиллагаануудыг ингэж хийхээр ингээд тусгасан байгаа. За манай сургуулийн хувьд бол 80 жилийн байгаа хүтаад одоо 10 бүтээлч ажил хийнэ гэдэг хэлж байгаа. За тэгээ энэ дундаас одоо онцлогт хэлэх юм бол юнит руунд одоо 1960 онд байгуулагдаад ингээд төрж юм байна одоо барилга объектууд байгуулагдаад эхэлсэн мэдээж онцгой ихээр одоо чанарын шаардлага хангахгүй болж байгаа тоолботой одоо 2023 оны улсын төсөвт одоо хичээлийн шинэ байр бариулах асуудлыг тусгах асуудлыг одоо нэг номер тавьж ингэж хөцөлдөж байна. За дараагийн нэг асуудал бол хүний хөгжил одоо хүүхдийн хөгжлийг дэмжих хүрээнд бид нар сургуулийнхаа спорт залыг 1977 оныхон барилгын одоо тэр нөгөө тэр гоёос спорт зал мэн мэдээж одоо 40-50 жил ашиглачлаа одоо бас нэлээд хувирч байгаа учраас бас хүүхдүүдийн хөгжлийг дэмжиж одоо энэ заалан сайхан засах гэсэн одоо гих мэтэр одоо ийм хараа ажлаа тасгасан байгаа. За тэгэлгүй яг хөө мэдээж нөгөө нэг яг эрүүл хүн боожиж одоо сурч боловсроод одоо спорт нийтийн мэнд ямар тэр дундаа чухал байгаа. За тэгэхээр цомын цэцэг дараагаас дараагийн асуулт асууя гэж бодож байна. Баянгор аймгийн Жаргалан цом өвсгөн байгуулагдсан түүхт 80 жилийнхээ ойтоо залгаж байна. За тэгэхээр 80 жил бол гэдэг бол асар их урт хугацаа. Тэгээд амжилт ололттой олон олон он жилүүдийг бас танай сумын хамт олон танай сумын одоо оршин суугч хүм ам үтсэн баха. Тэгээд 80 жилийнхээ ой хүрээнд ямар ямар ажлуудыг зохион байгуулахаар төлөвлөж байна. За ерөнхийдөө одоо 80 жил сум орн нутг маань одоо үүсэн байгуулагдаад 80 жил хөгжиж гэнэ л гэсэн үг. Ер нь бол түүх гэдэг юм л да тийм учраас яг тодорхой хэмжээний томоохон ажлуудыг хийж хэрэгжүүлж байгаа. Хэрэгжүүлсэн байдгийг. За сая бас нэг манай сургуулийн захирал маань бас тодорхой сургуулийнхаа төвхийг бол төвчөнд танилцуулчлаа. Сум бол өөрөө бас яг л энд төвшөнд л одоо үйл ажиллагаа явуулж бид нэр одоо бас л
дурдаад хэлэхэд 80 бүтээл шийдэл хийгээ гэдэг одоо манаас сургуулийн захирал сая танилцууллаа. Зөвхөн сумар нутгийн 80 жилийн яг өгтөж бид нэр яг л одоо 80 бүтээл шийдэл хий. Яг энэ болохоор зэрэг зөвөр нэг 80 бүтээл шийдэл таа. Тэр дундаа нэг ардэрэгдийн хам хэмжээг сайжруулах. Бол зүгэл одоо тэр дэд бүтцийг нэмэгдүүлэх. Иргэдийн орлогыг нэмэгдүүлэх энэ л одоо чиглэл рүү 80 бүтээл шийдэл зохион байгуулж хийе гэсэн юм одоо төлөвлөгөө гаргаад ерөнхийдөө өчигдөр бид нутгийн зөвлөлийн Улаанбаатар хотод нутгийн зөвлөлийн бүх хэсгүүдтэйгээ уулзаж одоо 80 жилийнхаа агаар хэмжээний асуултуудыг бүгдийг сайхан танилцууллаа. Тэгээд манай нутгийн зөвлөлийнхэн маань хүртэл бас таашаалтай хүлээж авч ер нь бол цаашдаа хамтарч одоо сумар нутгийн хөгжлийн цэцгэлэлтийн төлөө одоо хамтарч явах нь тодорхой юм байна. Тийм учраас бол одоо 80 бүтээл ажлын чинь одоо гол гол одоо ажлууд дээр одоо хөрөнгө оруулалтын асуудлыг шийдэж өгөө гэж ингэж өчигдөр манай зөвлөлийнхэн маань нутгийн зөвлөлийнхэн маань одоо ингэж маш их сайхан сэтгэл өндөр хүлээж авслаа гэдэг. Миний хувьд ч гэсэн бол одоо бас үнэхээр одоо сайхан сэтгэл өндөр байна. Тэгээд тэр нь дэлхийн өнцөг бүлэн бүрд Баянгараан гэж Аргалан сумаас сум гэсэн энэ нэршлэлээр овоглож явсан явж байгаа одоо нутгийн зонголон минь бас энэ нутгийн 80 жилийн энэ жил одоо 7 сарын 18-наас 20-ны хооронд одоо зохион байгуулагдана. Тэгэхээр одоо Жаргалан сумын одоо ажил амьдралынхаа гарааг Жаргалан сумаас эхэлж Жаргалан сумдаа харьяалагдаж Жаргалан сумаараа овоглож яваа нийт нутгийн төмөндөө бас энэ ойн арга хэмжээний үйл ажиллагаад үйл ажиллагаанд нь идэвхтэй оролцоорой гэж та бүхэнээсээ хүсье. Тэгэлгүй яах вэ? Тэгээд мэдээж Монгол улсын хөгжил цэцэглэлт сумаас ихтэй. Тэгэхээр Баянгор аймгийн Жаргалан сумаас олон алдар цуутаа бас суутан эрхмүүд төрөн гарсан байдаг. За тэгвэл Монгол улсын анхны одоо Жаргалан сумаас төрөн гарсан Хөдөлмөрийн Баатар, Монгол улсын Хөдөлмөрийн Баатар намсран суудгаа байна. Тэгэхээр ерөнхийдөө одоо ийм сайхан цуутнуудын үлгийн нутаг юм уу да? Жаргалан сум байна. Тийм, за манай нутгаас төрсэн одоо Хөдөлмөрийн Баатар суудгаа бол тийм ээ одоо Монгол даяар цуутаа Мантахас ийсэн хаан гэдэг үл одоо хэн болгон мэдэндээ тийм ээ. Тийм за манай Совдгоо манай Хөдөлмөрийн Баатар болсон Совдгоо аав нь одоо намсраагой гэж Монгол улсын төрийн соёрхолд соёлын гавьяас цөлтөн за нэртэй сэтгүүлж ийм хүн байсан. Энэ хүний нэрмж манай сургууль маань байдаг. За энэ намсраагой бол гэгэрлийн ямсад байсан. За мөн одоо ах нь Батмөр гэж Сэнтим Батмөр гэж гэгэрэл ямсад байсан. 37 оны тэр хамгийн анхны тэр 14 гэдэг хэргээр одоо буудвал цаасуулсан байхгүй юу? Тэр ер нь үлэн шулуун шудрах боловсралтай гэж ахトゥ 2 одоо ээждэг хамтлал ингээл хот руу ирсэн гинлээ. Тэгээд ахトゥ 2 хоёул одоо боловсралтын сайд гэгэрэлийн сайд одоо байсан. За нэг нь одоо хилмигдсэн боловсралтын 30 гэдэг онд явж байгаа гэж. За ийм юу байна түүх ярил. За дээр нь одоо би тэрүүн юуны юунда жоохон марцсан байна. Манай нутагт бол түүхийн дурсгалд өв соёлын өвөл нэлээх бий. Одоо хүн нүгийн одоо хүн чулуу тийм хөшөө өрмдөд их байдаг. За саяхан ч бас нэг алдаршаад авсан баха нэг хүн чулуун дээр бас нэг яруу найргийн дөрмөр бичсэн ч үлээ тэгээд очиад манайхан ингээд сайхан цэвэрлж яриад ингээд хамгаалтанд тэр авж байгаа төлөвлөж байгаа юм билэ. Ер нь бол тийм нэг хүн чулуу тэр хүн нүгийн үеийг сахуула тийм юу дурсгал бол нэлээхтэй хэрэгсүрэн тэр ихтэй. Бүр хэрэгсүр гэдэг хөндөй байдаг. За эзэн Чингисийн үеийн ингээд юун дээр хэлвэл тэр заг байдрын хүрэн бэлчэргээд энэ дээр нөгөө нэг тэр одоо халах тэр ордын одоо ноёдыг одоо эвлэрүүлэх гэж уулзсан тэр ноёдын одоо чуулган болсон тийм одоо газар байна. Тэнд бол эзэн Чингис болон тэр үеийн тэр Монголын ноёдууд юм уу эзэн Чингисийн үеийн тэр хурал хийжсэн одоо ийм гүшөө дурсгал босгосон байгаа. Чингис хаан тэр дайлаар мөрд их замдаа тэр нутагт одоо хүрэн бэлчний тэнд одоо хоногдсон гэсэн тийм төгтөх сурвалж байна гэж. Нэг. За манайхаас төрсэн суудлын алдартнуудын тухайд ингээд ярил за мэдээж за Баттүмөр сайд, Намсраа сайд гэх тийм ээ тэрийн сэрхэл за манаа тэгээд одоо хэн байна? Хөдөлмөрийн Баатар, Намсраа Совдгоо байна гэдэг. Ингээд. За ингээд Монгол улсын одоо дээд шүүхийн одоо шүүгч, захиргааны иргэний танхимын тэргүүн шүүгч, Орсайгийн Зандраа За ахトゥ 2 гавьяат байдаг. Хүний гавьяат юмч саяхан удаа бурхан болчихсон да өнгөрсөнд понцог юмчгээд алтан гартаа юмч байна байх тийм. За төрсэн ахын дорж хотов гээд бас гавьяат болсон. Гавьяат дээвэрчин. Дээвэрчин тийм ээ гавьяат дээвэрчин. За очиргаа гэж одоо гавьяат уурхаачин гээд тийм за одоо
шоолон олон сүүлийн одоо генерал анхны генерал. Оо тийм одоо дасцуу генерал гэдэг манайх ч одоо нэг генерал та болсон. Тийм дээд манайх энэ олон дуудаад байвал маш олон болох болов гэж бодож байна да тийм ээ. За хингой бас хэлэх хэрэгтэй байхаа би энд энэ Арадогийн одоо телевиз Арадогийн тав хүмүүс таних хэвээр Арадогийн бүдүү болоод Жанцэн гэдэг хүн байсан тань байх тийм ээ. Тийм. Энэ хүн бол энэ ягаад одоо онцолж хэлж байгаа юм гэвэл энэ эзэн манай нөгөө засаг райны үр өдмөн хүн. Тийм. Яг одоо тэр өөрийнх нь Эрдэнэ он жамдэржийн одоо яг одоо залгаа хүн байхгүй юу? Тийм. Жанцах, Жанцахаа минь одоо хүү Бат Хойсглон Улаанбаатар хотын одоо нийслэлийн тэргүүлэгчдийн дарга гэж ийм хүн байдаг тийм гэдгийг хэлэх болов гэж бодож байна. За тэгээд одоо олон олон алдартнууд байна настаа тэрсэн. Юу одоо хүмүүсийг бол бүгдийн одоо нэрлэж хэл одоо ярэ амжихгүй байна энэ удаа тийм. Тэгэхээр яг одоо Жаргалан цумын ерхий боловсролын сургууль болсон хүчний асуудал. За тэр дундаа мэдээж нөгөө нэг яг орон нутгийн сум орон нутгийн одоо багш нар мэдээж боловсролтой мэдлэгтэй хүмүүсийг одоо бэлтгэн төрүүлэн тэр зорилгоор ажиллаж байгаа. Тэгээд ерөөхдөө бас ур чадвартай багш нарыг яг энэ боловсролын салбартаа бас өрн дудаж ажиллуулах. Ерөнхийдөө одоо энэ орон нутагт ялангуяа танаас сум орон нутагт болсон хүчний асуудал ямар үт юм ла? Сая манай Бацаа хан доктор ярилтаа яалтчгүй л одоо манай сургуулиас л үе үеийн олон сайхан алдартай хүмүүс төрсэн байдаг. Тэгэхээр ерөөсөө л одоо энэ алдартай олон сайхан хүмүүсийг чинь төрүүлээд байгаа хүмүүс. Тэр үе үеийн багш сайхан багш нар байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг байдрагийн 10 жилийн сургууль бол ерөөсөө өдр нэг багшийн хөгшил сайтай гэж бас амиг тас гайхагдчихсан. За социализмын үед тэр 80-ад оны үед тэр нэг ид нэг олон хүүхэд бүжгэн жах үед ер нь л урлагаар нь спортоор нь сурлагаар нь байдрыг арамжлаас ер нь баян хонгорчуд бол бас нэлээд айдаг сөрддөг юм сөрдүүлж авсан юм сургал гэдэг тийм. За тэгээд яг өнөө цагт ажиллаж байгаа бидний хувьд бол энэ сайхан буухайг алдахгүй бас хичээж байна л да. Аа тэгээд тэгтэл одоо нөгөө сүүлийн үеийн одоо нийгмийн хөгжлийг дагаад залуучууд маань бас ер нь олол бас нэг жоохон нөгөө төв сорин газар сорин шичгсэн нэг иймэрхүү байдалтай болцсон байна. За яг сургуулийн ерөнхий боловсон хүчний хувьд бол ер нь мэрэгжлийн багш ажилтнаар 100% хангагдсан байгаа. Тэгээ бид бүхний хувьд бол нөгөө хүний нөхцөлийн бодлого төлөвлөлтөө нэг бүр холыг биш юмаа хэд нэг 5 жил төр зурглаад за 5 жилийн дараа одоо 2 жилийн дараа тэр багш маань одоо гавьяаныхаа амралтанд гарах нь тий 4 жилийн дараа тэр багш маань гарах нь тэгэхээр одоо нөгөө нөхөх сэлгэх одоо хүн амтай юу вэ энтер гэж бас анхаарч ажиллах хичээдэг. За сүүлийн үед ер нь яг бодлогоор Баянгарын аймгийн хэмжээнд бас багийн багшийн хомсдол бас нэлээд үсчих гээд ингээд иймэрхүү байгаа даа. Тэгээ бидээ бас хорндоо ярьчихад одоо өнөө сургуультай ажиллаж байгаа доктор сурагчтай ажиллаж байгаа залуугч нараас ирээдүйд ийм залуугч нараас хөрөөж мэрэгшүүлээд багийн багшаар бэлтгэж ажилуулдаг ч юм уу тийм ээ. Иймэрхүү интер бодлого барьж ажилладаг. Бага нүц цолцгаа ашиглаад. Тийм. За Баянгар аймгийн Жаргалан цумын хувьд бол одоо нөгөө хоньны нөгөө нарийн ноос гэдэг айгүй төгөндөө бас айгүй чухал ийм юутай үйл явдалтай ялангуяа нөгөө манай одоо хевсний салбартаа тэргүүлэгч дотоод яг үйлдвэрлэгч эрдэнэ үйлдвэрлүү бас яг тэр хоньны нарийн ноосоо гаргадаг гэсэн энэ талаар та бас тавчхан үзэгчтэй танилцуулж чамаар үйлдвэрийн тухай тийм чамаар үйлдвэр гэж тийм ярьдаг шүү дээ тийм тийм дээ нөгөө нарийн тэр ноостой гэдэг тэр нь одоо яг эрдэнтийн хевсний үйлдвэрт одоо яг төхөйд бүтээгдэхүүн болж очдог тийм одоо маш та нарийн тэгсэн хурдлаа их хурдлаг одоо тийм чамаар үйлдвэрийн хоног гэж манай Баянгар аймгийн Жаргалан сум чинь байдрыг үйлдвэрийг сангийн ачхуу гэдэг. Тэгээд тэр байдрыг үйлдвэрийн хонь нь одоо тэр чамаар үйлдвэрийн хонь болчихж байгаа. Тэгэл одоо яг ер нь бол Монгол улсын хэмжээд чинь энэ Жаргалан сум гэхээсээ илүүтэй ер нь байдрыг сум гэх юм бол бас хүн их сайн мэддэг. Хүмүүс амдахгүй. Тийм ээ. Тэгэхээр ер нь Жаргалан сум нэршил нь бол Жаргалан тал байдаг л да. Тэгэхээр ер нь тэр ноосны үйлдвэр одоо бол нөгөө зах зээлд шилжснээс хойш бол нөгөө хоньны маань үйлдвэр нь одоо ерөнхийдөө бол ингээд устдаж байгаа даа л да дуусчих гад. Гэхдээ нэг 2 3 готой л байдгийг. Яг одоо тэр байдаг үйлдвэрийнхаа хоньыг одоо цөм сүргийн нэгсэнд аваад үлдчихэж байгаа. Аа тэрийг бас бид нар чинь эргүүлээд нөгөө сэргээж
тэр одоо байдрыг үлдэрэг ахныг бас нэг бий болгочих юмсан гэсэн бодлоо бас нэг алсын харах үлдэрт байж байгаа. Сумаа бүгдийн хаз өөрсч гэсэн удирдлагын хэмжээч гэсэн хорлын хэмжээч гэсэн бид нар бас яриад тэгээ нэг цөм сүргийн авж үлдсэн нэг 2-3 готой айл байна. Тэр юун дээр чи нөгөө тэр өдөр байдрын хоны өдөр гэж нэ тэр чууд ингээд сарлагийн бохшиг л явдаг юм шүү дээ. Тэр үснийх нь ноосны урт нь хийд гэж бодож ин хэмцсэн юу 38 санж хурж исэн гэж 38 санж мэдэр тийм үү те тийм одоо урт юутай байсан манай тэр байдрын юм нь тийм тэгээд дээр нь яг энэ 80 жил болж байгаа тоо үед болоод бас нэг нийт за Монгол нутгийн одоо өнцөг болон бүрцугаа байдрыг чууд тийм ээ Баян хонгор аймгийн Жаргалан суманд өсөж төрсөн бойдсон за дэлхийн өнцөг бол бүрт удаа сууж байгаа хүмүүстэй уриалаад одоо 80 жил байх тохиолдолд нэг 2-3 зүйл хэлчихье гэж бодож байна. Ягаад гэвэл одоо би бас уул усныхаа тухай хэлэх хэрэгтэй баг тийм ээ Ар Жаргаланд Өвөр Жаргаланд Таван Жаргаланд за тэгээд Сөдөд Эмгэнд тэгээд байдрыг Мандал гээд одоо том том хайрхан уул байна тийм ээ. Ангаа гол ангаан руунаас явсан байдрын гол ичи мөрөн байна те энэ ч одоо их орчин гол гэж байгаа Монголоос одоо ангаанаас гараад бөөнц ганаар цуцлагдаг энэ гол байна. За тэгээ том том одоо хөх нуур ингээ манай шин одоо том том ангаа байна. За тэгээд одоо сумын төвмийн хойдолд байгаа юу за имэл толгой тийм ээ. Данлиа домогтой ногоон толгой гэдэг. За тэгээд мортин ширэг мортин гэсэн ширэг могоо хөндий гэдэг. Тэгэхээр хэрэг одоо энэ биднийг үзэж байвал тийм ээ хэрэг одоо байдрын голын аршаанаас одоо амталж уусж гэсэж за мортин ширгэн дээр эмэл толгойн ширгэн дээр өсөж бойдсон бол нутгтаан ирээрээ нутгийн хаан ойд одоо хандив дэм болж дэмжлэг үзүүлээрээ нутгийн уулс чин одоо баярлдгийн гинлээ огшидгийн гинлээ та бүхнийхээ одоо та бүхэн манд 80 жилийн ойд нутаг усанда ирээрээ гэж одоо уриалмаар байна тийм энэ бол одоо үнэхээр одоо тэнд төрж өссөн хүмүүсийн одоо үнэхээр одоо харах юм бол тэр л хөшөө эмэл толгой за тэр одоо цохотын голч гэдэг юм уу байдрын голд одоо ингээд усанд орж исэн мөсөн дээр нь гуулгаж исэн тэр л одоо анхрын уулын амны эргээр одоо морьтой машинтай шуугуул тахиж явсан бол за тэгээд тэр одоо эмэл толгой дээр плед уншин гэдэг одоо огшид сууж исэн бол залуу насаан дурсаж одоо бүх юм эргэж ирнэ төрсөн нутагтаа одоо морилж ирж энерги сайн авч төрсөн нутгийнхаа эргэж одоо бараг харж төрсөн нутгийнхаа уул усыг баярлуулаарай гэж хүсэх байна. За тэгэлгүй яг хөө тэгээд өнөөдөр бас бидний урилгыг хүлээн авч студид маань хүрэлцэн ирсэн та бүхэндээ Баянгор аймгийн үүсгэн байгуулагдсан түүхт 80 жилийн өмнөдийг хүргье. Тэгээд ярилцлагынхаа төгсгөлд бас сумын засаг дараа та 80 жилийнхаа өдөрт зориулаад за Монгол орны болгон за бас гадны хилийн чандад Жаргалан сумаас ихтэй бас өсөж тухайн нутагт өсөж төрөнсөн өнцөг бол мөрцөг Монголчуудаа хандаж та бэлэн үү? За ингээд Монгол улсын хэмжээ болон дэлхийн хэмжээнд одоо өнцөг болон бүрд сууж байгаа Жаргалан сумаар гавуулсан Жаргалантын одоо эрхэм нөхдүүд аханд ус аав ээжүүд та бүхэн минь нутгийнхаа энэ ойд хүрэлцэн гэрээрээ та бүхнийг одоо нутгийн уул ус чинь одоо хүлээгээд тэгээд 80 жилийнхаа түүхийг одоо та бүхэнд сумаар нутг чинь одоо тайлагнах мэдээлэх бүх одоо боломжуудыг шин бид нэ хангая гэ та бүхнийг энэ ойн арга хэмжээнд хөрөлцөн гээрэ гэж та бүхнээсээ хүсье. Урж байна. Тэ мэ? Хөрөнгөлтэй аа. За баярлалаа та бүхэнд ажлын өндөр амжилтыг хүсье өрөө. За цааш цаашдын ажил амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсье өрөө. Ярилцэг цаг нэвтрүүлэгт анхаарал хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Баянгор аймгийн Жаргалан сум үүсч байгуулагдсны түүхт 80 жилийнхээ ойг 2022 оны 7-р сарын 18-наас 20-ны өдрүүдэд хийн. За байдраг сумаас буюу Жаргалан сумаас одоо өгшөлтэй ихтэй хүм болгоныг хандивын үйл ажиллагаанд идэвхтэй оролцсон нутаг усаа зорин ирж нутаг усанда нэгэн хідэн өдрийг сайхан одоо баг насаа дурсан өнгөрүүлээчэ гэдгийг нутгийн зөвлөлөөс бас та бүхэндээ хүсэн өрөөж хүндэтгэн урьж байна. Анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.